За, хүүхдүүд ээ. Хаашаа явж байгаа вэ? Хаашаа явж байгаа вэ? Хоёроо. Айлд очиод 8-нд нь очиж байгаа. Аа. Тийм. Ямар айлд очих гэж байгаа юм? Танихгүй юу? А? Танихгүй юм гинэ. Бид нар үсний найранд ойрогдоод одоо үсний найр руу явцгааж байна. Аниа өнөөдөр ажилдаа таарад та нь бид нартай хамт явж чадсангүй. За, бичлэг хийнэ. Bye. Хоёогийн бэлэг өгье за юу. За. Чи ингээ гоё үсээ ингээд хүмүүсээр хайшлуулаад тэгээ гоё ийм гоё ягаан үс ургана за юу. Тийм болохоор ингээд хүмүүс орж ирэх үснээ чи хайшлахаар битгий уйлаарай за юу. Тэгээ энийг дүү ээждээ энэрэлтэй, агаа аниадаа аашлалтай мундаг сайн хүн болоорой за. Энэ төр зөндөө олон гоё хувцас байгаа. Энэ өмсөөрэй за юу. Баярлалаа. За, баяртай. Гоё юм бэ. За, одоо. Тэр зугтааж байгааг нь хараад байгаа юм уу дараа нэг. За, бид нар ингээд айлдаа ирсэн. Гоё ингээд сууж байна. Ширээгээ засцсан. Хоошоо ийм гоё цонхтой. Ширээ засцсан. Яана яана. Энэ одоо байгаа юм уу? За, бид нар айлдаа очичоод Одоо буцаад одоо буцаад гэр лүүгээ харж байна. Маш их ядар. Бүгдээрээ ядарсан хүмүүсийг хараа. Унтаад унтаад. Зарим нь унтаад, зарим нь нүдэн. Айлд үсний найран дээр болохоор удаагүй ороод гарсан. Тийм ээ? Гоё яваад ирлээ. Түш түш. Зам жоохон түгжрэлтэй байна. Зам ерөөсөө энд тэнд засвар төрсөн аймар түгжрэл. Би тэр бүр уулаараа тойрч над. Тийм, тэгэл одоо ингээл хараад сайхан унтъя даа гэж бодож байна. Өглөө 6-аг болсон ядарч байна. Ер нь тэгээд би чи өглөө болгон 6 гэж босоод маш их юм амжуулдаг. Хоёр ихрийг төрөхөөс гинэ. Сэрэхээс өмнө тэгээд сэрлээл бол тэгэл миний өөртөө гаргах цаг байхгүй болдог болохоор сэрэхээс өмнө маш их ажил амжуулдаг болохоор өдөр яг өдийд аймар аймар бүр аймар нүд анилдаа нойр хүрдэг байхгүй юу. Good morning. Тэр үед нь жоохон дуг хийгээл тэгэл гайгүй болчихдог. Тэгэл босоод хоолундаа ирээл тиймэрхүү үйл явцтай байна даа. Сургууль цэцэрлэг орчихвол тэгэл сургууль цэцэрлэг орчихвол тэгэл ажилд орно доо. Миний гүнж сууж байна. Манай гүнж айлаас бэлэг авсан тий. Бүгдээрээ. Тэгээ айлын хүүхдийн үсэнд хүрээгүй тий. Айлын хүүхдээ уйлах гээд уурлаад исэн тий. Тэр нээж нээж нь үсэнд нь хүрэхгүй гээд ерөөлийнхөө үгийг хэлээд гоё бэлгээ өгчөөд гараад ирсэн тий. Жоохон маманд бэлгээ хараад яаж баярлалаа? Ямар аймар баярласан бэ? Бидний хүсэл биелсэн нэг хөөрхөн жоохон мамаг баярлуулаад буцаж байна. Одоо магадгүй тэгэл юм чи ээлжтэй шүү. Тэгэл манай хоёр эхчүүд хус авна. Манай хүүхдүүд чинь тэгэл би чинь байрны найр майр тэгэл хөрөм мөрмаа хийн. Тэгэхэд чинь нөгөө модон садангаа ирэх хүмүүс ирж бэлдэж явахгүй бол тэгэл тэнэг царайлал гэрте байгаад байвал хэн намайг зөөж ирэх вэ гэж бодоод ер нь одоо сайн гарч болж байна. Тийм байна даа. Bye. Дараагийн бичлэгээр уулзъя.